За сайн байцгаана хүүхдүүдээ. А өнөөдөр багш та бүхэнд IP сүлжээний гимтэл илрүүлэлт засварлалт гэдэг хичээлийг 1-р лекц буюу удирдахл хичээлийг тайлбарлах гэж байна. За IP сүлжээний гимтэл илрүүлэлт засварлалт гэдэг хичээлээр маань оюутнууд бусад одоо сүлжээний хичээлүүдэд олж авсан одоо онлайн мэдлэгээ баттгаа симуляцийн програм ашиглаад практикт өргөн ашиглагдах протокол технологиудыг бодит хөрөмж, роутер, switch, firewall, за Linux үйлдлийн системүүд, серверүүд дээр дуршиж практик дадал олж авах. Авахд одоо зориулагдсан байж байгаа. Ерөнхийдөө ихэнхдээ бид нар одоо ажил дээр гараад та бүхэн одоо бодит хөрөмжн дээр яаж тохирхох вэ? Бодит хөрөмжийг яаж ашиглах вэ? Тийм ээ, симуляцийн програм дээр яаж ажиллах вэ? Эдгээр бүх зөвлөлүүдийг танд олох юм аа. За, уг хичээлийн маань сургалтын үр дүнгууд юу вэ? Өөрөөр хэлбэл та уг хичээлийг үзэж дуусны дараа юу мэддэг болох вэ гэж тийм ээ. За, лаборатори хичээлүүдээр та IP сүлжээний алдааг илрүүлдэх арга аргачлалыг судлаад, за түүнийг түүнд одоо шаардагдах хэрэгслүүдийг ашиглаж сурна. За, бодит хөрөмждөр агсан түвшний протоколуудыг ашиглаж сүлжээнд гарах алдааг илрүүлж засварлах чадвартай болно. За, бидэлтийн ажлуудыг хийж, багшаад презентацийн бэлдэж, одоо тайлагнаж, бичгийн болон ярианы ур чадвараа дээшлүүл. За, лабораторийн симуляцийн програм бодит хөрөмжн дээр хийж байгаа учраас та багийн зохион байгуулалтаар ажиллаж сурах юм аа. За, лекцийн хичээлийн үр дүнд та юу мэдэх вэ гэхээр мэдлэгийн инженер технологийн үйл ажиллагаанд хэрэгжилж чадна, асуудлуудыг шийдвэрлэх чадвартай болно, өгөгдсөн даалгаврын дагуу сүлжээг загварчилж чадна, за англи хэл дээрх ном, зохио, сурах бичгийг ашиглах чадвартай болно, тайлан бичих харилцааны чадвараа сайжруулах боломжтой, за багшны өгсөн зааврын дагуу сүлжээний алдааг илрүүлж засварлах ажлуудыг гүйцэтгэх одоо чадвартай болох юм аа. За, уг хичээлээр маань ашиглагддаг ном үндсэн сурах бичгүүд байгаа. Ерөнхийдөө энэ хичээлийн маань хамгийн гол одоо сурах бичиг бол SNP Routing and Switching Shooting гэх ном байж байгаа. Өөрөөр хэлбэл Cisco-гийн SNP буюу Routing Switching-ийн алдаа илрүүлэх одоо номоор үндсэн сурах бичгээ болгож авч байгаа. За, нэмэлт сурах бичгүүдээр бол SNP Security, за SNP Command Guide гэсэн номнуудыг та ашиглаж болно. За, YouTube-ийн дараах линкээр ороод семинар, лаборатори, одоо лекцийн хичээлүүдийн нэмэлт материалуудыг авахаас гадна уг блогоос та одоо нэмэлт материалууд тийм ээ. За, мэдээлэл лаборатори семинарын бүх зөвлөлүүдийг энэ блогоос та авч болно. Тэгэхээр энэ блогийг хүрсэн модул системтэй холбогдсон байгаа учраас энэ блог руу ороод шаардлагатай мэдээллүүдийг авч болно. За, уг хичээлийн явцад гэсэн та бүхэнд 7 оноо өгөхтэй. Хичээлийн явцад 70 оноо өгнө. А, хичээлийн төгсгөлд та улсын шалгалт өгөөд тэрнгээр 30 оноо авна. Ингээд нийт 100 оноогоор энэ хичээлийг та үзэж дуусгана. За, 70 оноо дотор багш нь яах вэ гэхээр эрт зэтэг 10 оноо өгнө. Ерөнхийдөө лекц лаборатори хичээлийг даслаагүй лекцийн дэвтэртэй авах хэрэгтэй. Таныг одоо хичээлийн төгсгөлд дүн гарах 16-р 7 оноо дээр би лекцийн дэвтрүүдийг одоо шалгана. За, тэгэд эртсийн оноо гэж гарч агаад танд би 10 оноо өгнө. За, лабораторыг 8 лаборатори хийн. За, 8 лабораторыг бүгдийг нь хийгээд хамгаалсан тохиолдолд 20 оноо өгнө. За, 2 удаа сорил авна. 20 оноо. За, биталтыг 2 удаа хийлгэж 20 оноо өгнө. Ингээд улсын шалгалт 30 оноотой нийт 100 оноогоор та энэ хичээлийг дүгнүүлнэ. За, одоо ингээд shooting буюу main training, troubleshooting, IP networks гэдэг. За, IP сүлжээний гимтэл илрүүлэлт засварлалт гэдэг хичээлэж байгаа тийм ээ. Ерөнхий агуулга бол Cisco-гийн SNP shooting гэдэг номны агуулгаар явж байгаа. За, өнөөдөр багшны презентацийг тайлбарлах агуулга маань юу вэ гэхээр сүлжээний засвар үйлчилгээний загвар аргачлалыг мэдэж авна. За,
За сүлжээний аль хэсгийн алдааг илрүүлэх үйл явц процессыг тодорхойлох аргачлалыг мэднэ. За сүлжээний гэмтэл засварыг хийхэд ашиглагдах tools application-уудыг мэдж авна гэсэн үг. За энэ слайдын дээр бол ерөнхийдөө бид нар одоо лабораторийн ажлуудыг бодит хөрөмжд дээр хийсэн симуляцийн програм ашиглана. Packet Tracer буюу Genesis 3 гэдэг симуляцийн програмыг ашиглана. За энэ програм дээр хэрэглэгдэж байгаа төхөөрөмжүүдийн маань дүрстэл айкнуудыг би энэ дээр харуулж байгаа юм тийм ээ. Work group switch-ийг, router-ийг, за multi-layer switch-ийг болохоор дээр тэмдэглэнэ. За server, computer, laptop, web server, IP phone гэдэг юм ашиглагдж байгаа бүх айкнуудыг симуляцийн програм дээр дүрслэхтэй үгээр дүрслэнэ. За ерөнхийдөө асар үйлчлэгний загвар аргачлалыг одоо тодорхойлно гэж байна тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө сүлжээний инженерийн ажлын тодорхойлт болохоор юу хийдэг вэ? Ерөнхийдөө device installation and maintenance гэдэг тийм төхөөрөмжүүдийг суулгана. За тэгээд түүнийг суйрлуулна, тохируулна тийм ээ. За дараа нь сүлжээний failure response гэдэг сүлжээгээр явж байгаа хүсэлтийн хариуны алдаа тийм ээ. Буцаад одоо хүсэлт явуулаад хариу ирж байгаа процесс маань хэр удаад байна тийм ээ. Хэрвээ ингэж л удаа хариу ирэхгүй байх юм бол уг сүлжээ маань ажиллахгүй байна гэсэн үг шүү дээ. За үүнийг. За тэгээд дээрэс нь network performance буюу сүлжээний хүчин чадлыг. За тэрийг нөгөө бизнес процедурд тохируулсан бусад тохиргоо үйлчлэгнүүдийг. За тэр сүлжээний аюулгүй байдал зэргийг бүгдийг одоо хангаж ээж сүлжээний инженерийн хийх ёстой зүйлүүд тодорхойлогддог байна тийм ээ. За энэ маань одоо ерөөсөө засвар үйлчлэгээний арга аргачлалтаа бас ороо явчна гэсэн. За сүлжээг нөгөө structured бүтцэдтэй, unstructured бүтцэдтэй гэж бас хувааж. Тэгэхээр энэ structured бүтцэдтэй сүлжээний хувь энэ сүлжээг унсан тохиолдолд тийм ээ. Бид нар хамгийн түрүүнд юуг шалгаж байх вэ? Юу шалгах юм бол та хамгийн одоо үр ашигтайгаар сүлжээний алдааг одоо шууд илрүүлэх вэ гэж тийм ээ. Тэгэхээр сүлжээний proactive reactive гэдэг сүлжээний нөгөө хоорондын нийцэл тийм ээ. Итвэхтэй ба итвэхгүй байдал тийм ээ. Хариу үзүүлэх буцаагаад ирэх уруулц гэдэг юм уу. Тэр зөүлүүдийн нэгэн илүү сайд үлгүй та судлах хэрэгтэй. За дээрэс нь сүлжээ маань унах юм бол тийм ээ. Яг хугацаанда ер нь сүлжээгээр дамжиж байгаа өгдөл төхөөрөмжүүд тодорхой хугацаанд ажиллана тийм ээ. Тодорхой хугацаанд хариу илрүүлнэ. За тэр тохиолдол унсан тохиолдол. За сүлжээг маш үр ашигын дээшлүүлж үр ашигтай одоо ашиглахын тулд тийм ээ. Зохион байгуулах ёстой байдаг. За дээрэс нь тэр нөгөө байгууллагын бизнесийн ямар одоо үйл ажиллагаанд тохирсон байгууллагын сүлжээ аав. Тэр байгууллага ямар үйл ажиллагаа эрхэлт юм бэ гэдгээс бас шалтгаалдаа та бизнесийнх нь үйл ажиллагааг тодорхойлж байгаа хэрэгтэй. За тэгээд сүлжээгээ нууцлах хамгаалтыг нь та илүү төлөвгүй хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө structured network гэдэг маань нөгөө бүтцэд суурилсан сүлжээний хувьд өөрөөр хэлбэл нэгэн эдгээр зөвлөүдийг илүү тусгаж өгсөн бодлогын төвшин зохион байгуулагдсан сүлжээ хэлж байна гэж ойлгож байна тийм ээ. А ихэд ямар ч байгуулгын сүлжээ маань ерөөсөө өргөлтгөх боломжтой аюулгүй байдлыг хангасан тийм уян хатан ийм зохион байгуулалтаар одоо бүтцлэгдэн зохион байгуулалтаагаар загварчлагдсан байх ёстой. За тэгвэл эдгээр сүлжээг зохион байгуулах загварчлах тийм ээ сүлжээг бий болгох эдгээр зөвлөмжүүдийг өгдөг 7 улсын байгууллагууд байж тийм ээ. Тэгэхээр энэ maintenance modules and organizations гэдэг. Тэгвэл энэ сүлжээг загварчлах алдааг нь илрүүлэх ийм зөвлөмжүүдийг гаргаж байгаа олон улсын байгууллагууд. За IT infrastructure library нэ ITIL гэдэг байгууллага чинь. За энэ байгууллага маань болохоор Их Британий засгийн газраас OGC
байгуулалтаас боловсруулагдсан бизнесийн хэрэгцээ үйл явцтай нийт зайтай үйлчилгээ явуулдаг ийм байгууллага гэж байгаа. За ISO гэдэг нь бид нар мэдчихэж байгаа тийм ээ. Олон улсын стандартуудыг IT-ийн чиглэлийн стандартуудыг боловсруулдаг байгууллага гэж байгаа. За дараа нь ITUT гэдэг Telecommunications Management Network гэдэг тийм ээ. Тэр цахилгаан холбооны менежмент сүлжээний менежментиг та стандартчилдаг ийм том байгууллага гэж байгаа. За дараа нь Cisco Life Cycle Services Pass гэдэг. За энэ байгууллага маань Cisco-гийн байгууллагаас за мөн стандарт зөвлөмж загвар төхөөрөмжүүдийг үйлдвэрлэхэд зориулагдсан мэрэгжлийн ийм байгууллага гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ сүлжээний алдааг илрүүлж засварлахын тулд та юу мэдэх ёстой вэ гэдэг ISO гэдэг байгууллагаас энэ backups гэсэн загварыг бидэнд гаргаад өгсөн. За энэ нь болохоор backups гэдэг 5 үсгний одоо эхний үсгүүдийнх нь нэршлээ нэрлсэн байх нь тийм ээ. За fault management гэдэг. За сүлжээний fault management гэдэг нь гэмтлийн удирдлага гэсэн. Configuration management гэдэг нь тохиргооны удирдлага. Accounting management гэдэг нь бүртгэлийн удирдлага. Performance management гэдэг нь гүйцэтгэлийн удирдлага. Security management гэдэг маань аюулгүй байдлын удирдлага гэсэн үг байна тийм ээ. Тэгэхээр сүлжээг бид нэр удирдах. За тэр сүлжээний алдаа илрүүлэх засварлахын тулд бид эдгээр 5 удирдлага, эдгээр 5 менежментийг заашгүй мэддэг байх шаардлагатай. За тэр Cisco Life Cycle Service Pass гэдгээс PPDIOO гэсэн энэ загварыг босруулан гаргасан. Өөрөөр хэлбэл энэ Cisco-гийн өмчийн одоо протокол төхөөрөмжүүдэд хэрэгжиж байгаа тийм ээ. За энэ загвар бол сүлжээг хэр оновчтой зөв төлөвлөх зөвлөмж загварыг боловсруулсан гэж байна. Тэгэхээр энэ PPDIOO гэдэг нь prepare бэлтгэх, plan төлөвлөх, design загварчлах, implement гүйцэтгэх, operate хийх, and optimize гэж байна тийм ээ. Оновчлох сүлжээг загварчлах энэ загварыг бид боловсруулж гаргасан байт. За тэгэхээр өнөөдөр бидний хувьд энэ IP сүлжээний гэмтэл илрүүлэл засварлт гэдэг одоо мэдхийн тулд энэ backups загварыг зайлшгүй мэдчихэж байгаа юм. За эхнийх нь fault management гэдэг нь гэмтлийн удирдлага гэсэн үг байна тийм ээ. За энэ юу хийх юм бэ гэхээр тэр гэмтлийн менежментийн үндсэн зорилго нь юу вэ гэхээр сүлжээний хэвийн ажиллагааг хангахын тулд сүлжээний төхөөрөмж болон үйлчлэгээнүүдийн алдааг илрүүлж анализ хийх, засварлах, мэдээлэх үүрэгтэй. За гэмтлийн удирдлагад сэрэмжлүүлэх мессеж, гэмтлийг тодорхойлох аргууд, шалгах удирдлага, гэмтлийг засварлах, түүнтэй холбоотой баримтчгууд багтдаг байна. Тэгэхээр үйл ажиллагааг мэдээлэх, ажиллагааг ашиглан гүйцэтгэх хэрэгжүүлэхийн тулд сүлжээг танин ойлгож түүнд одоо ангилал хийж улмаар сүлжээнд гарах алдаануудын лог бүртгэлийг бий болгох зорилгоор гэмтлийн удирдлагыг бид нар сүлжээнд гарсан алдааг олох боломжтой болно гэсэн үг байна. За тэгэхээр эдгээр 5 үүргийг инженер хүн мэдснээрээ уг сүлжээгийн алдааг илрүүлэх чадвартай болно гэсэн. За дараагийнх нь configuration management гэдэг нь юу вэ? Тохиргооны удирдлага гэж ярьж байна тийм ээ. За сүлжээний удирдлагын хамгийн нарийн төвхтэй хэсэг байгаа. Энд болохоор сүлжээний инженерийн мэдлэг чадвар маш их шаардна. За үндсэн дотор байгаа үүргийг нь 5 хэсэгт суулгаж үзэж болдог. За үүнд сүлжээг загварчлах, зохион байгуулах, бүрэлдэхүүн хэсгүүдийн тохиргоо, хяналт удирдлага, баримтжуулалт, үйл явцыг хамааруулан гүйцэтгэх боломжтой байна. За дараагийнх нь болохоор account management гэдэг чинь энэнийг бол бүртгэлийн удирдлага гэж хэлдэг. Одоо үндсэн үүрэг нь сүлжээний нөөцүүд хизээ хинт хэрхэн ашиглагдаж байгааг тодорхойлсон бүртгэл бөгөөд үүн дээр үндслэн төлбөр тооцоог босруулах үүрэгтэй. Мөн бүртгэл нь цаашдын төлөвлөлт нь хамааралддаг. Үндсэн зорилго нь хэрэглэгчдийн хэрэглээний тоо, хэмжээний статистик мэдээллийг олж авах зорилготой. Өөрөөр хэлбэл бид нар интернэтэд холбогдлоо. Уг хэрэглэгч уг сүлжээг ашиглан интернэт толбогдсон бол интернэтээс
ашиглагдаж, хэдэн цаг интернет ашигласан, хэдэн төгрөний төлбөр гарсан гэдэг маань уг хэрэглэгчдэр төлбөр тооцоо гарч байгаа хэрэг. За энэ аккаунт менежмент гэдэг нь манай орны хувьд бол одоо нэг их хөгжөөгөө байж байна тийм ээ. А Европын орнууд, гадаадын орнууд бол энэ аккаунт менежмент маш хөгжтэй хөгжсөн. За орчоод ерөөсөө утас вайрлс сүлжээг ашиглаа явуулчихдаг. За тэгэл одоо сарын сүлд одоо миний хаягаар над дээр биллинг ирж идэг тийм ээ. Тагаад эдэн сарын тэднээс эдэн сарын тэдэн хүртэл вайрлс сүлжээг ашигласан байна. Энийн төлбөр тэдэн төгрөг гарсан шүү. Тэгэхээр маш сайн зохион байгуулалттай бүртгэлийн одоо систем байж идэг. За энийг хийж сууснараа та энэ сүлжээг бас сайн ашиглах, алдаагүй ажиллах тийм ээ. Сүлжээнд гарч байгаа проблемуудыг шийдэх төхөмтэй болох нь. За дараагийнх нь performance measurement гэдэг. Гүйцэтгэлийн удирдлага гэсэн үг тийм ээ. Сүлжээний удирдлагын хамгийн чухал хэсэг байна. За ерөнхийдөө өөрөө сүлжээг бүхэлд нь хянах, удирдах, сайжруулах гол үүрэг. Сүлжээний гүйцэтгэлийн удирдлагад сүлжээний бүрэлдэхүүн хэсгүүдийн статистик мэдээллүүдийг цуглуулах, систем сүлжээний лог мэдээлэлд анализ хийх, сүлжээгээр дамжиж буй урсгалд анализ хийх. За мөн ирээдүйн сүлжээ төлөвлөлтөнд эдгээр зөвлөд чухал үүрэгтэй байх нь. За дараагийнх нь security management гэдэг. Нууцл хамгаалтын удирдлага. За энэ нь сүлжээний аюулгүй хэвийн ажиллагааг хангах гол үүрэгтэй. Тодруулах юм бол сүлжээний нууцл хамгаалтыг удирдлагаар хангаж, за халдлагыг илрүүлэх, хамгаалах систем хэрэгжүүлэх, мөн хэрэглэгчийн хяналтын удирдлагыг хэрэгжүүлэх, за үйл ажиллагаануудад хамаарна. Энэ одоо судалгааны ажлаар гүйцэтгэл, гемтэл, нууцл хамгаалтын удирдлагын хэрэгжилт тал дээр төлхөө одоо суралцж мэдчих авах ёстой. Тэгэхээр энэ бид нэр IP сүлжээний гемт илрүүл засварлалт гэдэг хичээл дээр бидний хамгийн чухал мэдчих ёстой зүйл бол энэ пикапсын энэ 5 функцийг бид нэр хэрэгжүүлж чаддаг байж ижил өг сүлжээг бид нэр аюулгүй найдвартай ажилуулна гэсэн үг байна. Аа заашли. За энэ капс одоо энэ 5 загварын үндсэн хэсэгт нь болохоор IP сүлжээний гинтл илрүүлэлтийн гол одоо функц нь configuration management гэдэг чинь тийм ээ. За тэгвэл энэ configuration management-ээр тохиргооны менежментийг та маш төлөв хийж чадчих. Сүлжээний дотор байгаа илрүүлэлтийг одоо хийж чадна гэсэн үг тийм ээ. За configuration management-ийг хийхин тулд ийм процедуруудыг та хийж чаддаг байх хэрэгтэй гэж. За энэ дээр болохоор сүлжээний гөрөмжүүд болон сүлжээн дээр тохируулсан тохиргооны капиг авах хэрэгтэй тийм ээ. Одоо тохиргооны нөөцийг та нөөцлж авах хуваартай. Тохиргоо хугацаанд нэг одоо сарын сүүлд ч гэдэг юм уу нөөцлж аваад ахаар тохируулсан байх хэрэгтэй. Энгийн тулд та ямар төлөсийг ашиглаж болох вэ? Инемэл системийг ашиглаж болно. Network Management System гэсэн үг. Инемэл систем гэдэг нь сүлжээг удирдах, алдаагийн илрүүлэх, мэдээлүүд авах, нэмэлт application төрлүүд ашиглаж болно гэсэн санаа. За дараа сүлжээний хэсэг болгон дээр тийм ээ. Том одоо сүлжээний хувьд сүлжээний хэсэг болгон дээр та гараар тохиргоо хийсэн гэдэг тийм ээ. Энэ гар аргаар тохируулсан тохиргооны айлыг та нөөцлж явах хэрэгтэй. Ингэж нөөцлж явах нь FTP сервер буюу бусад тохиргооны айлуудыг хуулж авдаг нөөцлж авдаг серверийг ашиглаж болно гэсэн. А өшөө дараа гарна автомат тохиргоог тохируулж болно. Тодорхой хугацаанд үргэлж та дээр төхөөрөмж рүү ороод тохиргоо хийгээд байх шаардлагагүй байна тийм ээ. Нэг тохируулсан, автоматар тохируулсан, а сүлжээ ямар нэгэн тохиолдолд өөрчлөгдөх апдейт хийгдэх тийм ээ шилжих төхөөрөмжүүдийг нь солих энэ бүх үйл ажиллагаан дээр нөгөө тохиргоо маань автоматар шин төхөөрөмж орж ирсэн ч хийгдэж ахартаа тохируулж хэрэгтэй гэдэг. За ингийн тулд мөн тайлхын та NMS системийн төлс аппликейшнүүдийг ашиглаж болно тийм ээ. За мөн ямар нэгэн гамшигын үйд гэдэг маань одоо гадны болон тус байгуулгын ямар нэгэн байдлаас за тог тасралч гэсэн гамшиг шүү дээ. Өг сүлжээ тэр чигтээ цогсоод, тийм ээ, сервис сүлжээнүүд бүгд цогсоод одоо төхөөрөмжүүд унтарсан тохиолдолд та тэр
төхөөрөмжин дээр байгаа тохиргоог шууд хуулбарлан пикап хийж авдаг энэ хэрэгслүүдийг та ашиглах хэрэгтэй гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр болохоор мөн FTP сервер лөө шууд автоматар пикап хийж хуулбарыг авдаг. За mirror scan гэдэг тийм ээ төлсүүд байгаа. Тэдгээрийг ашиглаж та эдгээр бүх зүйлүүд хийсэн байх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө Picavs модельийн хамгийн чухал тохиргооны менежментэд юу орох вэ? Энд тохируулсан төхөөрөмж болгон дээр, сервер болгон дээр тохируулсан протокол, команд тохиргоонуудыг л та нөөцлж авахыг л чаддаг байх хэвээр. Энэ нөөцлж авахын тулд эдгээр төлсүүдийг ашигладаг юм аа гэдэг юм мэддэг байх хэвээр маа гэж хэлж байна тийм ээ. За. Да, сүлжээг бид нэр засварлнаа. Ямар сүлжээ маань ямар нэгэн удаан ажиллах, апдейт хийгдэх тийм ээ. Гоё хатан байх, сүлжээгээ өөрчлөх, сайжруулах юм боломжтойгоор загварчлагдсан байдаг. Тэгэхээр сүлжээгний засвар үйлчлэгээний засвар үйлчлэгээ хийхдээ бид нар хамгийн түрүүнд төлөвлөх ёстой байдаг. За төлөвлөхдөө бид нар юу юугийн төлөвлөгөөнд оруулах вэ гэж тийм ээ. За тэгвэл сүлжээг үргэлжил та засварлаж явах ёстой. За миний сүлжээ их сайхан загвартай, төхөөрөмжүүд сайтай гэд сүлжээгээ одоо засвар үйлчлэгээний төлөвлөгөө босруулах гээд хайж ерөөсө болохгүй нь тийм ээ. За тэгвэл хамгийн дэнд нэмэлт төхөөрөмжүүд. За нэгэмэлт төхөөрөмжүүдийг ийш нь тийш нь зөө, солино. Энэ процессыг хизээ хаана, ямар төхөөрөмжийг хэдэн жилийн дараа яаж солих вэ гэдгийг та төлөвлөгөөнд тусгана гэсэн. За дараа нь installation, configuration, new device гэдэг тийм ээ. Шинэ төхөөрөмжүүдийг суулган инсталт нь за дээрэс нь тохиргоог нь нээ. За энийг бас та төлөвлөгөөндөө тусгаж өгнө. За эвдэрсэн төхөөрөмжүүдийг солино. Төхөөрөмжүүдээ та тодорхой хугацаанд ашиглалтын хугацаа тавьж байгаа. За тэгвэл та тэр ашиглалтын хугацааг нь мэдчихэж байгаа учраас хэдэн жилийн дараа энэ төхөөрөмжийг солино гэдгийг төлөвлөгөөнд оруулж өгнө гэсэн үг шүү дээ, тийм үү? За дараа төхөөрөмж софтвер техник хангамжид ашиглагдж байгаа үйлдлийн систем буюу софтверийг та тохиргоог нөөцлж авсан байх ёстой тийм ээ. За эвдэрсэн төхөөрөмж буюу тэрний холболт буюу линкүүдийн алдаа илрүүлсэн байх ёстой, алдааг засварласан байх ёстой тийм ээ. Засварлах энэ зөвлөдүүдийг та энэ төлөвөнд тусгасан байх ёстой. За тэгээд софтвер програм хангамжуудаа та үйлдвэрийн систем бусад ашиглагдж байгаа програм хангамжуудаа засварлах, апдейтийг шинжлэх шаардлагатай гэдэгт тусгаж өгсөнтэй. За сүлжээгээ шотон та монитор хийж байгаа хэрэгтэй. Одоо хоногоор, 7 хоногоор, сараар, хэдэн жилээр тийм ээ та тодорхой аппликейшн төсөөдөг ашиглаад тэр сүлжээг мониторинг хийж байгаа хэрэгтэй. Тэгжээс тар сүлжээнийхээ перформансыг, сүлжээнийхээ капаситийг, сүлжээнийхээ RAM-ийн тийм ээ хүчин чадлыг тодорхойлж чадна гэсэн. За энийг болохоор нөгөө сүлжээний baseline-ыг тодорхойлно гэж хэлдэг байна тийм ээ. Тэгэхээр baseline гэдэг нь уг сүлжээний хамгийн оргил ажиллаж чадах чадвар найлын хамгийн доош унцдаг доод түвшин найлын бэ гэдгийг л тодорхойлгоё гэдэг. За энийхээ дараа бүх бичиг баримтуудыг шинчилж, босруулж төлөвлөгөөнд оруулна гэсэн. Тэгэхээр сүлжээний засвар үйлчлэгийг хийхдээ хамгийн түрүүнд та төлөвлөгөө босруулна. Тэр төлөвлөгөөндөө хэсэг болгоны төхөөрөмжүүдийн бүх энэ үйлчлэгэнүүдийг та хизээ солихын, хизээ засварлахын, хизээ инсталлахын бүгдийн ажлын төлөвлөгөөнд оруулна гэсэн үг. За ажлын төлөвлөгөөг босруулахдаа бас эдгэрийг дурдж өгнө гэж байна тийм ээ. За тодорхой хэмжээний төхөөрөмжүүдийг засварлах, сүлжээгээ апдейт хийх тийм ээ, сайжруулах. За тэр бүх процессыг та хуваарлана, хуваар гаргана гэсэн үг шүү дээ, засварыг хуваар гаргана, шийдвэрлэх maintenance гэдэг. За энэ нь болохоор яг сүлжээний сул талыг багасгах, удаан хугацааны туршид засах ажлуудыг энэ төлөвлөх, за дасалтлыг засварыг оновчтой засах, хуваар гаргах шаардлагатай гэж тийм ээ. За дараа нь Permanent Change Control Procedure гэдэг. Өөрчлөлтүүдийг хянах, албан ёсны болгох гэсэн санаа байгаа. Тэгэхээр альва өөрчлөлтийг одоо хийхдээ удирдлагаас зөвшөөрөл авах,
За хэн хариуцж байгаа? Ямар бэлтгэл хэрэгтэй байгаа? Юу шалгах шаардлагатай юм, тийм ээ? Баримт бичгээ шинжлэх шаардлагатай юм уу гэд. Тэр бүх зүйлүүдийг та шинжилж хийхдээ тодорхой удирдлагаас зөвшөөрөл авч ийнэ, тийм ээ? За дараа нь Establish Network Documentation Procedure гэдэг. Сүлжээний баримтжуулалтын журмыг бий болгох, тийм ээ? За энэ дээр юу журам одоо документийг бий болно гэсэн санаалтаа. Тэгэхээр энэ дээр юу байх вэ гэхээр та уг сүлжээний зураг, лог болон физик зураглалыг, за холболтын баримт бичгийг, тоног төхөөрөмжийн чагсаалтыг, IP хаягийг, удирдлагыг тийм ээ, тэцбигээр авч байгаа мó өөрөөр авч байгаа мó, за бүх төхөөрөмжүүдийн тохиргоо, за сүлжээний дизайны баримт бичгийг бүгд энэ та бүрдүүлсэн байх хэрэгтэй. Хизээ шинжилсэн, хизээ солисон дээр төхөөрөмжүүдийг тэр бүх бичгээр юмтэйг та бүрдүүлсэн байх хэрэгтэй байна. За дараа нь болохоор Establishing effective communication гэдэг тийм ээ, үр дүнтэй харилцааг бий болгоно. За энэ өөрчлөлтүүдийг хэн хийх юм, хизээ хийх юм, тийм ээ, ямар өөрчлөлт хийх юм, ямар үр дүн гарах юм, за энэ дээр тэгээд ямар дүгнэлт хийж болох юм бэ гэдгийг та маш тодорхой тусгаж өгнө гэсэн үг. Ерөөсөө маш тодорхой хийх эзэнтэй, тийм ээ, хийх хугацаатай, үр дүнгийн тайлгансан байх хэрэгтэй, тийм ээ. Тэгэхээр бүх зөвлөлүүдийг та одоо хамтран ажилтдаг нэрчлэлтнүүтэйгээ зүг хийх юм аа. За дараа нь болохоор та сүлжээгээ засварлах загвар, журам, дүрм, конвенцийг тодорхойлно гэсэн санаа юм тийм ээ. Жишээлх юм бол бүртгэх болон дебаг хийх, тайм стемп тохиргоо буюу NTP эсвэл UTC ч юм уу тийм ээ, локал цагнуудыг тохируулах тийм протоколуудыг ашиглах. За хандлтын чагсаалтыг ашиглах, access list бичих. Зарим нэг сүлжээ гаднаас орж ирж байгаа урсгалыг хориглох, зарим нь нээгч гэдэг юм тийм ээ. IP дид сүлжээ бай, хаягийн хуваарлтыг зөв хийх, TCP-гээр авах юм уу, гараар авах юм уу. За энэ бүх тохиргоонуудыг та бүгдийг хийж өгөхийн тулд загвар, темплейт боловсруулах тийм ээ. Дүрм, журам, ингэж хийн шүү гэдэг заавар зөвлөгөө гаргана гэсэн санаа. За энэ planning for disaster recovery гэдэг. Ямар нэгэн гамшигын үед та нөхөн сэргийг төлөвлөгөө бас боловсруулсан байх ёстой. Хэрвээ ингэвэл яах вэ? Ямар нэгэн асуудал хараа сүлжээ онуул яах вэ? Сервер шатвал яах вэ? Тэ мэ? Төхөөрөмж, гол төхөөрөмж маань шатчвал яах вэ? Гэх мэтчлэн. Одоо техник хангамж, програм хангамж болон тохируулгын мэдээлэл, хэрэгсэл, лиценз, шаардлагатах журмын талаарх мэдлэгийг та бусад одоо хүмүүстэй өгсөн байх хэрэгтэй байна. За тэгэхээр нөгөө сүлжээ төлөвлөхөд эдгээр зөвлөдөө та яг цагтай, хуваартай, эзэнтэй тэгэр нь босруулж гарганаа л гэсэн санаа. За энэ дээр слайдын дээр бол ерөөхдөө сүлжээний засварыг, сүлжээний одоо проблемыг илрүүлэх tools, application, за нөөцүүдийг энэ дээр харуулсан байна л да. За эхний хамгийн дээр command line management гэдэг laptop бас тийм ээ. Ерөөхдөө зураглалын гол router, switch-үүд тийм ээ, multi-layer switch-үүдийн зургууд гэж. Тэгэхээр бид нэр төхөөрөмж руугаа орж тохиргоо үйлчилгээ хийхдээ command line орчноос хийнэ тийм ээ. За алсаас төхөөрөмж руу хандахтаа бид нар SSH телнетийг ашиглан тийм ээ. За альсвэл console cable-аар уг төхөөрөмж руу холбогдож бид нар уг төхөөрөмжийн тохиргоо үйлчилгээ хийж болно. За тэгвэл уг төхөөрөмжийн дээр тохируулсан тохиргоо үйлчилгээг бид нар backup хийж аав. Нөөцлж авах зай ашиг хэрэгтэй болно. За нөөцлж авахын тулд TFTP, FTP, HTTP энэ серверүүдийг ашиглаад хуулж нөөцлж авч болно гэсэн. За дараа нь тэр доор логин сервер тийм ээ, syslog. За энэ логин сервер болохоор Linux үйлчилгээний систем дээр бол маш олон open серверүүд байдаг. За Windows үйлчилгээний систем дээр бол syslog, kv syslog гэдэг үйлчилгээний лог серверүүд байгаа. За энэ лог сервер яадаг вэ гэхээр уг төхөөрөмжн дээр, уг төхөөрөмж сүлжээнд холбогдсон төхөөрөмжн дээр болж байгаа бүх процессыг, тийм ээ, бүх процессыг танд лог файлаар илгээждэг. Тэгэхээр тэр та тэр төхөөрөмжн дээр болж байгаа бүх процессыг лог файлаар уг сервер өөр дээрээ хуулаад хадгалж яадаг байна. За дараах нь NTP байж чинь, тийм ээ, цагийн сервер. Өөрөөр хэлбэл сүлжээнд холбогдсон бүх төхөөрөмжүүд тодорхой
цагийг бол маш тодорхой болох хэрэгтэй. За энэ цагийн сервер маань болохоор бид нар уг улсынхаа тийм ээ эталон хамгийн дэдлийн цагийн тарааж байгаа байгууллагаас цагаа авсан байх ёстой. Одоо танаа сүлжээний цаг бол яг тэр улсын сүлжээний цагтай 1 секундээр ч зүрхгүйгээр таарч авах ёстой. Ямарваа нэгэн гамшиг тохиолдсон нөхцөлд та тэр цагийн серверийг ашиглах боломжтой. Тэдэн цаг тэдэн үед тийм тийм юм ажиллаж исэн байх тэгсэн байна. Зөвлөд баримттай олно гэсэн. Тийм учраас сүлжээний инженер хүн бол цагийг бол заашгүй тохируулсан байх ёстой. За цагаа авахтаа албый ёсны газраас нь цаг авсан байх ёстой байна. За Grab user interface-ийн орчноос бас төхөөрөмжөөр хандаж болдог тийм ээ. HTTP HTTPS гэх тийм ээ браузеруудаас браузеруудыг ашиглаж хандаж болж байна. За тэлнэт хэсэс ичээр Grab user орчноос хандаж болно л гэсэн. За эдгээр зөвлөлд маань бүгдээрээ нөгөө сүлжээний алтааг илрүүлэх төлсүүд юм аа. Бидний энэ ашиглаад байгаа энэ процессүүд маань сүлжээний алтааг илрүүлэх хэрэгслүүд юм аа гэж ойлгох нь шүү дээ. За энэ дээр болохоор ерөнхийдөө NTP суулгацсан байгаа тохироог харуулж байна л да. За тэр доор NTP сервер 11.223 гэдэг IP аяртай серверээс цаг авдаг юм байна. Цагийн серверээс тийм ээ. За цаг авдаг юм байна. За time zone PST8 гэж цагийн бүсчлэр цаг авдаг энэ гадаадын PST буюу энэ ямар бүсийн одоо орны сүлжээнд дээрээс авсан юу байна л да тийм ээ. За тэгэхээр зуны цагийн хуваар одоо юу гэж байна? Зуны цагийн хуваарьар тохируулагдчихсан. За цаг нь 2:00-д тийм ээ 11 сарын 1-ний бүтэн сая өдрийн 2:00-д одоо 3 сарын бүтэн сая сандэгийн 2:00 хүртэл энэ хооронд энэ цаг маань автоматар нэг эко юу хийн ресивер хийгдэж тохируулагдсан байгаа байтал харагдаж байгаа юм л да тийм ээ. А манай хувьд бол UTC-8 гэж тохируулцдаг шүү дээ тийм ээ time zone. Гэх мэтлэн NTP протоколын тусламжтайгаар цагийн серверийг тохируулсан байгаа байтал харагдаж байна. За ерөнхийдөө энэ бидрийн ашиглагдж байгаа сүлжээнд ашиглагдж байгаа төхөөрөмж маань бол ихэнхдээ Cisco firmware-ийн төхөөрөмжүүд байж байгаа тийм ээ. За тэгэхээр энэ Cisco-гийн төхөөрөмжүүд маань болохоор одоо дараах үйлдэлүүдийг хийж чаддаг ийм төхөөрөмжүүд байж байгаа. Тэгэхээр Dynamic Configuration Tool гэдэг тийм ээ. Тоног төхөөрөмжийн тохироо динамикаар одоо хийдэг. За тэр сонгогдсон техникийг хангамж, баран хангамжийн нийлэмжийг шалгах. За тэгээ энэ bill of materials гэдэг энэ загварыг чагсаасан ийм төлсүүдийг та ашиглах боломжтой. За өшөө Cisco Feature Navigator буюу сүлжээнд одоо ажиллаж байгаа програм хангамжийн хувилбарыг маш хурдан олохын тулд энэ хэрэгслийг бас ашиглаж болно гэж байна, тийм ээ. Cisco төхөөрөмжийн хувьд. За мөн Cisco төхөөрөмжийн хувьд SNMP Object Navigator гэдэг одоо энэ менежментийн протоколыг одоо дэмжин ажилладаг тийм төхөөрөмжүүд бас байгаа гэж байна, тийм ээ. SNMP болохоор ерөнхийдөө уг сүлжээнд холбогдсон төхөөрөмжийн статистик мэдээллийг авдаг, статус мэдээллийг авдаг ийм протокол байж байгаа. За SNMP протокол цаанаа MIB гэсэн мэдээллийн баазтай байдаг. Энэ баазаас OID дугаарын тусламжтайгаар уг төхөөрөмжийн мэдээллийг авдаг гэж. За мөн Cisco Firewire гэдэг интернет гой тоног төхөөрөмжинд одоо тохиргоог өөр дээрээ суйрлуулсан тийм ээ авсан цахилгаан дижилийн шаардлага тооцдаг ийм төсөлд байгаа. Тэгэхээр Cisco-гийн төхөөрөмжүүд эдгээр дөрвөн зүйлсийг өөр дээрээ агуулжсан автоматар хийх боломжтой. Эдгээрийг дэмжин ажилтдаг ийм одоо төхөөрөмжүүд байдаг байна нэ. За төрөний нөгөө логин сервер гэдэг ч байгаа тийм ээ. Гэтэ Cisco төхөөрөмж дээрх логин сервер бол ийм дөрвөн түвшинтэй байдаг. Emergence, Tick,
нэг нь болохоор alert өгөх нь, хоёр нь бол critical, гурав нь болохоор алдааны мэдээлэл өгөх нь, дөрөв нь болохоор warning буюу аюултай мэдээлэл тийм ээ, тав нь болохоор notification, зургаа нь informational, долоо нь debugging. Тэгэхээр эдгээр 7 төвшин бол та одоо уг төхөөрөмж рүү хандаад ороод ямар нэгэн үйлдэл хийж яах завсарч тийм ээ, уг одоо сүлжээнд толбогдсон төхөөрөмж мод маа ямар нэгэн проблем гарах юм бол эдгээр 7 мессежээр танд notification өгнө гэсэн үг байна. Хамгийн аюултай төвшин бол emergency буюу tick гэсэн төвшний мессеж алог ирэх нь тийм ээ. Энэ болохон нэлээ аюултай төвшин. За debugging гэдэг нь юм сургалтын орчинд тодорхой шалгах командуудыг ашиглаж байгаа тохиолдол гарч ирдэг. Notification байна гэсэн санаа. За бид нар энийг дараа дараагийн хичээлүүдээр логин серверийн мессежүүдийн тухай үзээ явуучна. За энэ логин яаж одоо лог файлыг сервер рүү авдгийг энд харуулсан байна л да. Ерөнхийдөө буфер хийгдэн тийм ээ. Буфер гэдэг маань тэр CPU-ны, тэр RAM-ны хэмжээгээр буферлэгдэн гэсэн. За буферлэгтэй RAM маань 16384 байтаас хэтрэхгүйгээр лог файлуудыг нэг одоо авто буферлж авна. За консолоор холбогдсон тохиолдолд эдгээр одоо хүсний логуудыг танд өгнө гэж байна тийм ээ. За дефолтоор бүх мессежүүд бол 7 төвшний мессежүүд ирнэ. За тег гэсэн төвшний мессеж нь болохоор маш аюултай. Хоцтой одоо үлдээлтэй гарлаа шүү гэдэг л тийм. Одоо бол дефолтын тийм ээ. Тэний дунд байгаа зүйл. За энэ болохоор логуудыг сервер лөө хуулж авч байгаа вэ гэдэг API-г нь харуулсан байж. За тэгэхээр энэ сервер лөө тодорхой байтын хэмжээнд логуудыг буферлж авч дамжуулдаг байна аа. А сүлжээний хяналт ба гүйцэтгэлийг хэмжих хэрэгслүүд гэдэг тийм ээ. За мэдээж сүлжээгээ мониторинг хийн, за хүчин чадлыг нь хэмжихийн тулд доор хэрэгслүүдээ бас ашиглаж болно гэж тийм ээ. За capacity planning гэдэг. За сүлжээний багтаамж, сүлжээний урсгалын төвшин, ашиглалтын суурь үзүүлэлтүүдийг бий болгохын тулд сүлжээний төх дундаж ачаалал, оргил ачааллыг хэмжих шаардлагатай. Энэ бол хамгийн чухал нөгөө baseline-ыг хэмжнэ гэдэг юм дэр. За тийм учраас нөгөө төхөөрөмжүүдийн чиглүүлэлтийг хянахын тулд хэмжилтийг давтах, link эсвэл тоног төхөөрөмжийг шинжлэх шаардлагатай үед үрдчлэн таамаглах. Энэ зөвлөдгийг энэ сүлжээний baseline-ыг тодорхойлсноор бид нар хийж болно гэсэн юм. За дараагийнх нь болохоор diagnostic performance problems гэдэг юм тийм ээ. Гүйцэтгэлийн асуудлууд нь байнга тавтамжтай байдаг тул алдааг засахад хэцүү байдаг. За асуудал нь програм, хангамж, сервер эсвэл сүлжээтэй холбоотой одоо проблемууд их гардаг учраас тийм ээ. Өөршүүлэгч болон серверийн хоорондох зам дээр сүлжээний ач холбогдлыг ойлгохын тулд асуудлуудыг тус тусд нь тусгаарлаж ойлгох нь чухал гэж байна. За тус тусд нь тусгаарлан диагноз хийх шаардлагатай гэсэн үг тийм ээ. За SLA compliance гэдэг нь SLA гэдэг маань сүлжээгээр дамжиж байгаа пакетүүдийн урсгалыг хянах процесс гэж байна. За SLA болохоор тэр пакетүүдийн урсгалыг хянаад одоо delay, jitter тийм ээ бүх bandwidth бүх зөвлөдгийг тань тодорхойлж өөрөөр хэлбэл тэр сүлжээгээр урсж байгаа өгдлийн урсгалыг хянаж байна тийм ээ. Тэр өгдлийн урсгалаас бид нар уг сүлжээ найдвартай ажиллаж байна уу гэдгийг хэмжиж мэдэх боломжтой бол гэсэн. Тэгэхээр сүлжээг ерөөсөө мониторинг хийж перформанс хийнэ гэдэг маань ерөөсөө эдгээр гүйцэтгэлийн хэрэгслүүдийг ашиглаад сүлжээг хянахыг хэлж байна гэсэн. За энэ дээр сүлжээн дээр FTP серверийг ашиглаад сүлжээний тохиргоог backup хийх, restore хийх тохиргоонуудыг энд харуулсан байна тийм ээ. FTP сервер лөө одоо тохиргоогоо хуулахын тулд яаж болох вэ? IP FTP username backup гэж нэрлсэн байна тийм ээ. За password та San Fran гэх юм байна. А тэгээд би startup config FTP ийм аягтай гар тэгээд R1 test SFG гэдэг энэ нэртэйгээр энэ R1 төхөөрөмжийн тохиргоог FTP сервер руу оруулж байна. За мөн ингэж хадгалж авч дээ тийм ээ.
тгээ зэргийн тохироог пикап хийнэ гэдэг маний процесс. За энийг хөгнө бид нар лабораторийн ажиллаар лаборатори нэгээр бодит хөрөнгөөр хийх хэрэгтэй байж байгаа. За энэ дээр болохоор саяны пикап тохироог пикап хийгээд рестор хийж авах ажиллагааг автоматар тохируулж болдог. За энэ нь болохоор achieve гэсэн командыг ашигладаг. Achieve. За сая бид нар FTP сервер рүү хуулгата копи хийгээ хуулжсэн бол энэ болохоор achieve командыг ашиглаад хуулаад хадгалчихжээ тийм ээ. За энэ командын тусламжтайгаар тодорхой хугацааны дараа автоматар таны тохиргоо хийсэн хийгээгүй автоматар таны тэр тохиргоог л хуулж аваад байх гэсэн үг байна шүү дээ. За энэ доор болохоор show achieve гэдгээр харангууд үг файлыг хуулж аваад байгаа байдал харагдчихжээ тийм ээ. Тодорхой хугацааны дараа гаал хуулж аваад хамгийн сүүлийн үед бийг нь хуулж аваад гэсэн. За тэгэхээр энэ achieve command ашиглаа. Backup хийдэг процесс байна. За backup хийдэг процессыг за мөн ч яг backup хийж явах завсраа тохиргоог өөрчилж болно тийм ээ. За тэр тохиолдолд яах вэ гэж. За мэдээж тохиргооныхоо бүрмлөө ороод control z хийчихэн тийм ээ. Host name test-ийг өгсөн. За control z хийгээд эсрэгөө яваад орнгууд configure rfs гээд энийгээ солих боломжтой байна гэсэн. Энэ одоо тохиргоо энэ бол ерөөдөө бид нар бол хуулж чаддаг, чивлэ чаддаг болов энэ тохиргоогоо солих процессыг хийж. Тэгвэл энэ тохиргоо солих болох процессыг энэ маягаар хийнэ л гэдэг. За, амшиг амжилттай нөхөн сэргээхдээ дараах зүйлсээс хамаарна гэдэг тийм ээ. Ямар нэгэн гамшиг үйл явдал болсон тохиолдолд хамгийн түрүүнд юу хийх вэ гэж. Тэр ерөөсөө тохиргооны нөөцлөлтийг та шинжлэх хэрэгтэй. Хамгийн түрүүнд, хамгийн сүүлийн хувилбар up to date гэдэг юм. Хамгийн сүүлийн хувилбар тохиргоогоо тань нөөцлөн шинжилнэ. Програм хангамжийн хамгийн сүүлийн үеийн нөөцлөлтүүдийг авна. За хамгийн сүүлийн үеийн техник хангамжийн нөөцүүдийг авна. За тохиргоо ба програм хангамжийн хэрэгслүүдийг тохиргоонуудыг нь та хуулж авна. Ерөөсөө ямар нэгэн гамшиг тохиолдсон тохиолдолд та эдгээр нь тохиргоо сөүлэн үеийн тохиргооны нөөцийг л та шинжилж авснаар буцаагаад та нөгөө сүлжээгээ дахин ашиглахад тань маш төвөгтэй болно гэсэн үг шүү дээ. Тэр файлаа тэр одоо нөөцлж авсан пикап файлаа та шууд тэр төхөөрөмж дээр суулгах гэсэн үг шүү дээ. За ингээд өнөөдрийн хичээлээр бид нар юу үзв чвэ гэхээр тийм ээ сүлжээний цэсэр үйлчлэгээний загварчлалын давуу тал нь сүлжээний гинтлийг илрүүлнэ. Сул зогсолт сүлжээний аюулгүй байдлыг сайжруулахад оршдог. За сүлжээнд гарч байгаа гинтлийг илрүүлэх аргуудыг одоо энэ олон улсын байгууллагуудаас гаргаад өгсөн юм байна. Энэ нь болохоор тэр PCAPS тийм ээ нэрээс нь PPDO гэдэг загварууд юм байна. Энд загваруудын дагуу бид нар гинтлийг илрүүлж засварлахад төвтэй болох юм байна. За сүлжээний засвар үйлчилгээ хийхдээ заавал төлөвлөх хэрэгтэй. За түүнтэй сүлжээний шаардлагатай нэмэлт төхөөрөмжүүдийг нэмхийг, хуучныг нь солих, төхөөрөмжийн үйлчилгээний систем програм хангамжуудыг апдейт хийх зэргийг тусгаж өгөх шаардлагатай юм байна, тийм ээ. За сүлжээний засвар үйлчилгээний төлөвлөлтөнд засварын хуваарийг гаргахад бичиг баримт боловсруулах зайлшгүй хэрэгтэй юм байна. За гинтлийг засаж дуусгах хугацаа зэрэг нарийн төлөвлөх хэрэгтэй юм байна. За сүлжээний баримт бичигт одоо уг сүлжээнийхээ сүлжээний одоо логик, физик топологийг, сүлжээний зураглалыг, холболтыг, тоног төхөөрөмжийн чагсаалт, API-ийн удирдлага, төхөөрөмжийн тохиргоо, дизайны баримт бичиг зэргүүдийг бүгдийг та бүрдүүлсэн байх ёстой. За төхөөрөмж эвдэрсэн үед нөхөн сэргийг, техник хангамж, програм хангамж, тохируулгын файлууд болон шилжүүлэх хэрэгслүүдийг ашиглах боломжтой байхыг та атом дийдэрсэн байх хэрэгтэй тийм. За сүлжээний цэсэр үйлчлэгээний хэрэгслүүд үндсэн бүрэлдэхүүн эсвэл болох нөгөө command line буюу grab user орчноос төхөөрөмж рүү хандаж орох тэр удирдлагын хэрэгслүүдийг та ашиглаж чаддаг байх хэрэгтэй. За нөөцийн бүртгэл цагийн зэрэглүүдийг ашиглаж чаддаг байх хэрэгтэй гэж тийм ээ. За Cisco-гийн төхөөрөмжүүд дээрх нөөц динамик тохиргооны хэрэгсэл за SNMP тийм ээ. Object Navigator зэрэг бусад энэ хэрэгслүүдийг та Cisco-гийн төхөөрөмжийн хувьд бол ашиглах чадвартай байх хэрэгтэй гэж байна тийм ээ. За сүлжээний гүйцэтгэлийг хэмжих гол хөдөлгөөч хүчин уг төхөөрөмжийн перформансыг шийдэх гэсэн тийм үү. Хүчин чадлыг тооцох, төхөөрөмжүүдийн гүйцэтгэлийн асуудлууд, за SLA-гийн нийцэл гэдэг. Энэ нь бол нөгөө
сүлжээгээр дамжиж байгаа пакетуудын урсгалыг ISLA төхөөрөмжийн тусламжтайгаар, протоколын тусламжтайгаар та гаргаж авч чадна. За TFTP, FTP, HTTP, HTTPS нь сүлжээнд болон нөөц төхөөрөмжүүдийн хооронд тайл дамжуулах боломжтой. За энэний аюулгүй байдлын тэрийг та бас хангаж чаддаг байх ёстой. За CSP болон HTTPS нь өгөгдлийг нууцаас дамжуулахаараа давуу бөгөөд найдвартай ажиллагаатай байдаг. Тэгэхээр тохиргооны архивлах команд нь тохиргооны архивын файлыг үүсгэх, ASS дотоод сервер руу хандах боломжийг олгодгоро давуу талтай. Тэгэхээр энэ хэрэглэж байгаа элементарны энэ команд төлсүүдэд та ашиглаж сурснаар хамгийн түрүүнд та сүлжээг дээр гарч байгаа алдааг илрүүлээд түүнийг засварлах чадвартай болох юм шүү гэдэг энэ хичээлээрээ дурдсаж байна. За ингээд өнөөдний хичээл бүгээр өндөрлж байна. За багшны хичээлийн төгсгөлд хариулт явах 5 асуултуудыг оруулсан байна. Тэгэхээр та бүхэн одоо видео хичээлээ үзтээ сунгуудаа тэр 5 асуултыг бүглөө яваарай. Тэр маань багшийнх нь вэб дээр хэн өгч ийн хэн өгөөгүй байгаа гэдэг нь харагдчихамаа. За ингээд дараагийн хичээл хүртэл баяртай анхаарал татсанд баярлалаа.